Сайн байцгаана уу, үзэгчдээ. Энэ удаагийн бичлэг би таарт Five Nights Freddy's-тэй холбоотой бас нэг тоглоомыг хэлж өгнө. Ингээд бүх зурлуудаас арай өөр үд та санах хэрэгтэй. Та энэ тоглоомыг татаад эхлэхдээ бол мэдээж тоглоом нь уншиж эхэлнэ. Гэхдээ Five Nights Freddy-ийн бас гол дүр хүмүүс нь байдаг. Биш, гол дүр биш, роботууд нь байдаг. Та тэгээд татаад эхлэнгүү танд юм ярьж өгнө. Тэндээ хүмүүсийн тухай нэг юм ярьж өг, танд нэг юм ярих магийн зүйлийг хэлж өгнө. Та тэгээд оронгуудаа тэгээд та бол энэ удаа бол ямар ч камер шалгана гэсэн ойлголт байхгүй. Та энэ тоглоомын тоглолтоо бол гэрлээ асаана. Та гэрлээ асаана. Тэгээд гэрлээ асаагаа та гэрлийн унтраа бол animatronic гарч иж таныг айлгах болно. Тэгэхээр та animatronic дийлэн бол та тогоор зогсох ёстой. Тэгвэл та тэгвэл та дийлнэ. Бас та тоглолт тоглоо эхлэн танд бас баг өгч эхэлнэ. Тэгээ танд багийн дөрөв өгч та тоглоно. Тэгээ та тэнд бол хүссэн animatronic-уудын зүйл байгаа. Гэтэ энэ удаа бол Toy Chica, Toy Freddy энэ дэр бол бусдаас өөр царайтай, өөр өнгөтэй болсон байгаа. За, тэгээд энэхүү бичлэгээ өндөрлөн үзэгчтэй, баяртай үзэгчтэй. Баяртай.